Сайн байцгааны эрх мөндөд үзэгчтэй хангинтын нутагта үйлдвэр үйлчилгээгээ явуулж би баялаг бүтээгчдийнхээ үйл ажиллагааг сурчлах зорилготой хинтэд үйлдвэрлүү нэвтрүүлгийн маань шинэхэн дугаар та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. Манай энэ удаагийн маань анхны дугаард од гутлын дэлгүүр маань өргөдөн оролцож байгаа маа. Тренингтэй хүргэе. Аа би намууд чагддаг сүрэнгийн цалмөн гэдэг гутлыг анх өгөөж чадалтааны төвийн нэг давхарт гутал цасуураар эхэлж ирсэн. Тэгээд тэнд 10 жил түрээсэлж хаад одоо энд орж ирээд жил гарсан болж байна. Аа энд орж ирээд манай хот гутал хийхээ ка болоод ер нь гэр бүлийн үйлдвэрлэл явуулж эхэлж байгаа ер нь бол од гутал гээд Манай том хүүг Мөнхад гэдэг. Намайг болохоор Алтайд. Тэгэл манай эхнэр хоёр гэрийн тэргүүн манай том хүү болохоор бас од гэдэг. Тэгэл ер нь од гутал гэдэг нэргээд хоорондоо ярилцчаа тэгэл ер нь од гэх юм. Тоо анх гутлын үйлдвэр ямар ч санаанд ороог. Би анх ногоо тариад янз янз ажил хийж лээсэл та. Тэгээ ногоо тариад ногооны дэлгүүртэй байжгаад тэгээ нөгөө дэлгүүр маань бодоод байжгаа бодоолаас болоод өшөө өөр газар ороод тэгж явсаар байгаад нөгөө тэр маань ямар ч ашиггүй юу болоод тэгээд би 3 хоног манай ээж анх над санал болгосон. Өөнийхөө нэг гутлын үедэг гутлын үеийг хүм байна. Энээс миний хүнийг гутлын хийц сурах юм байх. Тэгээ би энээс 3 хоног л залгасан. Аха ингэж эсэгдэг, ингэж одоо ойдөг, ингэж уралдаг гэж 3 хоног заалаад л. Тэгээд аагач мэдхгүй нэ өгөөжд өвөө судалдааны төвийн нэг давхарт анх ногоотойгоо орж байгаа тэнцэн ногоо маань уулзаад юу ахаулаад. Тэгээд нэг гутал руугаа гутал засуур гутал шинэ гутал хийгээл. Орон гоотоо тэгээд ирд анх мэдхгүй өсгийн дээр эмхтүний нарийн өсгийн дээр орс зөөлийн хэрзээ наагаад Тэгээд л нөгөөтхөний гарч яваад өдөө 2-3 цагийн дараа нэг ийм болчихлаа гэж орж ирэв. Тэгж хөглж илсэн. Тэгж л готл руу анхаарч ирсэн та. Манай хүүхдүүд ер нь манай энэ бизнес л ер нь гэр бүлийн бизнес л бараг болоод байгаа сүлээд. Би гээд хүүхдүүдээ өдөр ордог хүүхдүүдээ өдөөс өмнө өдөөс өглөө ордог хүүхдүүдээ өдөөс хойш ээлжилж авитрал хайжаа та. Төрийн аасар одоо тэгэл жижиг сэлжээг одоо ингээл торм одоо нөө гялгар уут ашиг хэрэглэхээ болж байгаа тэрнээс үүтэй маань бас даавуу тор ойж байгаа. Тэгэл одоо эсгэж өгөн нөгөөдөл чинь а ойж өгөн ойдлын машин дээр би бас актер суулгахаас бас айдгийн аваартай. Гэтэ бол ер нь суугаад байгаа. Тэгэл төлхөрийн аасар маасар тэг бүгд юмыг манай хүүхдүүд техгүүгээр бол миний ажил л бас урагшаа явдггүй шүү дээ ер нь л. Манай жалууд ирээд л надад Одоо хатуулга матуулга гутлын хатуулга дээр ажиллах чинь бас л их цаг юу орно. Тэгэх чинь манай том жалууд ирээд гутлын хатуулга матуулгаа найшилж өгнө. Тэгэл жижигээсээ хэдэн бол тэгэл төлхөрийн оосор моосор тэгэл ойр зурын ээждээ туслан над туслан гэж. Ер нь бол багаас нь бас нэг юм зааг сургая гэж. Эдгэр маань ч гэсэн ер нь их сонирхолтой. Сургаж ажилд уусад авсан. Тэгэл одоо үеийн залуучууд чинь тэгээд бас хүн чинь ер нь тэгээд нэг юм сураад тэгээд бүгдийн заагаад хчлээ тэгээд сураад л гар авчдаг. Тууштай ажиллах юм ер нь савар. Тэрнээс бол би одоо 10-аад томд яс л та гутал авч ажиллаулж үзлээ. Сургаж. Тэгэл голцол одоо нөгөө нэг юм чинь бас нөгөө халамжийн нэг юм болсон. Зүгээр суух нөгөө улс орчин зүгээр гэртээ нэг аав ээжийнхээ нөгөө дэтгүр мэтгүр тэгэл халамжийн нөгөө толооны идж явах нөгөө бар хамаараагаар нөгөө амьдрах гад үүдгээ сурцсан. Нөгөө яг ингээд ажил нэг жоохон ачаал өгөхлээр л ачаал даахгүй тэгэл гараачих. Тэгэл арх гол нь нөгөө арх архил биш тий. Арх арх уун. Тэгэл нөгөө ажил хийгээд нэг цалингийн тавьчин тэгвэл л 7 хоног алга болчихно. Үгүй бол нэг Яг ажил ихтэй үед алга болчихно. Тэгээд үгүй ажил гайгүй үед болохоор ирээд ингээд
хүн ажиллуулна ажиллана гэдэг чинь бас юм байна. Төрчд одоо ер нь нэг халамж автгаарцсан гэдэгтэй холбоотой байдаг юм уу? Ер нь ингээд юмыг эхнээс нь хийж юмыг ингээд эхнээс нь хийж юм амжилтанд хүрэх гэж бодохгүй. Ер нь залуучууд юм шууд л нэг их мөнгөн дээр суугаад гэнтэл нэг ажилд ороод нэг айгүй их мөнгө авмаар л юм шиг боддог болчиход хаа бэлэн сэтгэл хөдлөл болчиход байна. Ер нь л ингээд ямар ч юм хийсэн ер нь бол хийх боломжууд бол зөндөөл нь шүү дээ. Ер нь бол тэгэхээр тэрөнийг бол барьж авахгүй ер нь тэгэл шууд бэлэн юм дээр сууж их юм авах санаач гэдэг тийм бэлэн сэтгэл хөдлөл болчиход байгаа юм даа сүүлийн үеийн залуучууд. Тэгээмхт үйл ажиллагаа явагддаг. Од гутлын хамт олон бол бас одоо эрэгтэй эмэгтэй гутал, эрэгтэй эмэгтэй одоо хүүхдийн гутал, мөн одоо хормон гутлууд одоо хийдэг. Төрөл төрийн гутлууд хийдэг ийм одоо хамт олон байгаа. 2017 онд манай танхимын гишүүд одоо ирсэн. Мөн танхимаас л зохион байгуулж байгаа одоо төрөл төрийн гадаад дотоодын үзэсгэлэн худалдаанд бас амжилттай оролцдог. За 18 онд бас манай одоо жижиг дунд үйлдвэрлэлийн шилдэг энтерпренер гэсэн одоо шагналыг гардаа авсан байгаа. Ийм одоо амжилттай гэж байдаг юм аа. Төлөвч захиалга гэх юм бол одоо бүхэн бичгийн цаасан дээр манай хутлынхаа хэмжээ, хүний хөлний хэмжээ, хөлнөөс хэмжээ авдаг. Бүхэн бодол бичгийн цаас дуусч чадлаа. Энэ 11 сараас биш. 11 сараас. Тийм. Хамгийн холос захиалга хэмжээ. Хамгийн хол нь юу? Дархан. Үгүй дарах Эрдэнэт хот. Зохны тосон цэнгэлээс хүртэл манай ахас гутал цахиалсан. Тэгээд та наран толроо ингээд зохны үгүй тосон цэнгэлийн ингээд тэр машин тэрчих. Тэгээд тэр жолооштой хэлээд тэр тосон цэнгэл рүү явуулаад өгөөч гэж. Тосон цэнгэл тэр юу уцсныхын дугаарыг бичээд бид тэр явуулчихсан. Тэгээд ер нь энэ зүүн баян Скватер, Дорнтос. Ер нь тэгээд одоо энэ манай энэ тэр жижиг хүүхдийн гутал байгаас тэ. Энийг бидээр өнгөрсөн намар хийж эхэлсэн. Тэгэхэд энэ гутал манай аймагтаа ингээд худалдаанд гарч эхлээгүү. Би шууд пестер тавьсан чинь Дорногов, Дорнот, Скватер, Эрдэнтес аймаг цахиал гарчсан. Одоо нөгөө нөхөн гуталнууд байт юм уу? Манайд ийм ярьсан гутал байдг юм аа. Тэгээ ингээд орон нутагт үйлдвэрлэж байгаа. Тэгээ зураг мөргийг харсан чи айгүй хөөрхөн байна. Би энэ гуталнаас авмаар энэ арсмараараа яг байдгүй. Тэгээ захиалаад л ер нь айгүйх захиалаа бүр холын аймагуудаас эхэл ирдэг. Тэгээ бас буруу зөрүү тэр хүнд нь таарахгүй гутал өгөөд явуулчих вэ гэж бас би бас айгүй юу гэдгийг. Тэрэн дээр айгүй уг нь яг л би хөлнөөс чи хэмжээ авч өгмөр юм. Та яг зүгээр яг ингээд л одоо зүгээр ингээд ямар хэдэн арсмарын гутал өмсдгөө тэрийгээ та хэлчих зүгээр хэдэн арсмар байхаа биш. Та яг нь яг ингээд дотоодын гутал өмсөөд үзэхлээр яг хэдэн арсмар өмсдгөө биш үү гэж таалцсан шүү дээ. Тэгэл тэгж тэр хүний гутлыг хийж өгдөг. Гэтэ бол тэглээ инглээ гэдэггүй толоос цагсан болоо тэгтгэм бол өстэй гоё таарсан гоё гутал юм гоё байна л гэж үг айгуу темирхөө сэтгэлд л хэрдэг. Өдрлийн чамстай янз юм. Би өөр урд нь болоод хүнээс эсгүүр гойж ганц нэгэн хором ойр зуурын ганц юм гутал хийдэг ус. Өөр болоод ийм олон төрлийн гутал хийдэг. Тэгэл 2014 онд туул гэд гутлын сургалтын төвд очиж 2 сар тэнцээ гутлын загвар зохион бүтээх сургалтанд суугаад тэгэл тэндээсээ одоо бүх төрлийн гутлын загварыг өөрөө гаргадаг болсон. Одоо бол өвөл 100 бүхэл төрлийн гутлын хүм ямар гутал хийлгмээр вэ гэдэг нөгөө үнтэйгээ ярилцаа тэгээд ярилцсан үйлчлэн дээр хоёлаа зураг зургаа гаргаад тэгээд яг таарсан хөлт нэвтээх юм гэдэг юм тийм.
бол энэ өдөрт 2 хоногт тэр юу бол анх л сайн мэдхгүй гутлыг тэгээд эсгөр нүсгөр авахгүй хүмээс нэг эсгөр авцсан нөгөө төхөрөө эсгэж хийн тэгээд 2 хоногт 3 хоногт тэр нэг гутл. Одоо бол манай ихнэр гутлаа ууй чинь түрүүгийн ууй би өөрөө бол тэгээд гансрын дуслах ажил чинь тэрнгээр улаа мулаа юм түрүүн яна өдөрт нэг 3 гутл 2 гутл 3 гутл тэгсэн байж байгаа та. Бас тань төхөөрөмж бол ер нь дутмгаа. Одоо байгаа нь бол одоо үрлэгээ байна. Тэгээд ойдлын машин гутлын төрөө ойдсан машин 2 байгаа. Тэгээд нэмгэлгээний машин нэг төрөө сунгадаг машин байна. Тэгээд кэлси дарагч. Тийм ойр зур ийм л холоотхнууд байна. Ийм л том төрөмж байна та. Үлдэрлийн төвтэйгээ бас түншилж ажилладаг шүү дээ. Саяхан бас түншлэлийн нууцлалт нь боллоо. Ер нь яг эмсэд мэрэгжлийн сургалт үлдэрлийн төвтэй яг ингэж түншилж ажиллаад хэдэн жил болж байна. Хичнээн хүүхдэд бас яг энэ богд хугацаанд бас дадлагаа шуулж гарна. Тэмцэл яг манай чиглэлээр хүүхдэл байдаггүй шүү. Сургалт байдаггүй. Тэгээ яг манай гар урлалаар нь гар урлалынх нь хүүхдүүдийг авч сая дадлах тавсан. Гурван хүүхдээ. Тэгээд яг гар урлалт чинь ер нь жоохон гарын дүүтэй хүмүүстэд байдаг юм бэ гэж бодсон. Тийм жоохон. Бисний ялгаа яг 16-атай 19-тэй хүмүүстэй. 19-тэй илүү юм хийж. Арай л юм хийж. 16-атай хүмүүст арай чадвар. Хүчтэй. Чадвар багтай байдаг юм билээ. 19-тэй хүмүүст нь бол хамаагүй юм заагаад өгөхөд сагаан юм. Тусгаад авчихдаг тусгаал. Айгүй тустай дэмтэй. 16-атай хүмүүст нь яг за энийг харгачаар нөө нэг одоо дутлын дотор нөгөө хоньны нос хоньны эсгээр хэм эсгэний хин үснээр арьсны хин үсийг хэрэглэн энийг хэрэгчээр аа за хөл гарна гар хөл хоёр нь ингээл зэргэл савлж явна юу гэдэг. Яг би энийг хурдан эсгээд энийг гутал бол энэ гутал бол энэ шүү гэж тэр хүүхд бодчихгүй лээ. Тэг хүүхдийнхээ югаар тоглож байна. Ингээл одоо маамаа унаширд болохоос нарав ингээд хийж байгаа чи ер нь яг тийм ялгаа гарч ирж байлээ. Одоо ингээл наад захын тавчиг тэгэл одоо нөгөө төлхөрийн оосроос ихэнхдээ жижиг шажиг юмд л өөрсдийнхөө хүүхдүүдийг багаас нь ингээд сургаад эхэллээ л дээ. Энэ талаар бас ямар зөвлөх вэ? Багаас нь яагаад энэ бүхнийг үр шимээ бас тийм. Ер нь би бол айгүй хүүхдүүдийн юм ихтэй хажуудаа ингээд ширдэг. Хүмүүс багш нар ч бас заримдаа ойлгодог. Ингээл би үзэсгэлэн бодолтой болно. Ингээл баяр ёслол болон дээр өөр газар бас ахад нэг гутал тавьчих юм бол тэндээс нэг хоёр гутал ч гэсэн зарагдчихвэл бас хэрэг үсттэйгээл сая цагаан сарын өмнө би 3 хүүхдээ ээлжлээд бараг 7 нэг таслуулсан. Багийнх нь багшаас бол би чөлөө авсан. Өчр хэлсэн чинь ойлгож илээ. Тэгээ ер нь бол юу энэ хэдийг бол би бүр багаас нь онц сураад манай хүүхдийн нэгдүгээр сургуулийн дээр утхан багштайг хэлжсэн. Би бүр тэрийг одоо хүртэл өртөө мартдаггүй. Ингээд шалгалт авч яаг нэ. Тэгсэн чи ингээд цэвэр бичгээр хамгийн өндөр орноо нь явж яаг. Тэгээ алдаа. Тэгээд нөгөө нэг одоо нөгөө зүг буруу хийснээрээ тэгж яаг. Тэгсэн чи нутгах багш. Ер нь би нэг хүүхдээ тэдний ангийнхан жаахан мухаар очтдээ. Эгээр тэдний ангийнхан ч манай энэ үл амар мухаар очтдээ. Тэгсэн чи намайг тайвшруулах надад ч бас тэгж хэлсэн нь. Тэгсэн ер нь хүүхэд цэвэр бичлээгээд төлөх хурлын гүшүүн болохгүй юу? Цэвэр бичлээ мухаар бичлээгээд ерөнхийлэгч болохгүй юу? Муухай өвчтэй ч ерөнхийлэгч байдаг үстэй. Муухай өвчтэй ч дарга нар байдаг үстэй. Ер нь би бичгэнд нь бол бичгийн хэвдэн санаа зовдгоо юм. Ер нь зөв болтаагүй бичээд л ингээд нэг дөрөв мөрмө мэддэг тийм хүмүүс. Тэрэн дээр нь л би гол анхаарлын төвдөг. Тэгэхээр сургуулийн захиргаа авчиад зөв бичиг дээр нь хамаг оноо хасаа ичихийг заамаар сууж исэн. Тэр чинь бас айгүй зүг байгаа үстэй. Тэгэхээр би ч гэсэн хүмүүстэй тэр хичээлдээ ингээл онд сураалт манлайлаад тэгэд яваад яа гэдэггүй. Би
нутгийн ангийнхандаа чирэгдээл. Аа мөнх хот мөнх туяа чи өстэй тэгч ангийн баалнаас анаанаас асуучлаа гэд. Тэгж болохгүй. Ангитай хичхий гэсэн юм хийчихэл. Тэгээд өөрснөө гарын уртаа байж өөрснөө өр уртаа байгаа юм хийж сурал гэдэг. Хийж чаддаг бол гэдэг. Одоо адаглал нэр ингээд явж ижил курт ноцтолтал курткаа уруулчаал цүнхээ уруулчаал ирдэг бид нар чинь. Тэгээд бид нэр өөрснөө ойж. Одоо ээж авалч ойлоо ажилтай. Орой ирнэ. Орой ирэл амархан бодно. Өглөө тэгэл нэг юм ичих гарахаа бодно. Тэгэхэд тэр цүнх чинь урангаа тэг цүнхээ чирээд явах хөөч. Курт чинь урангаа тэрнгэрсэн салхисан гинэд явах. Тэрийгэ ч өөр ойлгох чадвартай бол. А тэгээд адаглал би тиймэр би тэр ч ямар мөнх юм биш те. Ингээс өмсөх гутал чинь муухай боллоо. Гутлаа явслаад өмсчдөг. Тэгээд гутлаа тослоод өмсчдөг. А тэгээд л юу яа н одоо нэг газар очиад ажиллах нэсгээ тавчихны үйлдвэрт орно. Ба жоохон гарын уртаа өмнө чинь хүн илүү тэгээд чааш тэрнгэрээ дадлагч бол амхан сурна шүү дээ. Тэгээд би аль аль талаар жоохон гарын уртаа л болно. Адаглал нэг хэмэ ойх юу нэг манай эцэгтэл хийхгүй юм бол байхгүй хийх би бүгдийг хийлгий гэж боддог. Тэгэхээр нэг цаас PS-ээр тэр хараад нэг жаац хийдэг нэг юу байсан. Аа за тий. Тий. Гэр бүлийнхээ зургийг гоё эндээж тавьмаар эндээж тавьмаар нээж жаац гэдэг. Нэг хэрэгтэй хэрэггүй юм мөнгө зараад яхав. Яг нэг ноцтой хэрэглэх юм аа гоё чанартай юм аваад нэг ноцтой биш болчих юмыг бол болох юмар аргалж байна гэдэг. Жаац чинь ингээл цаасаа хайрцаг ингээд өрөвчлээ тэгэл өнгийн цаас ингээл жаац болчихжээ. Би одоо тэр дэдлийн нөө манай ажлын өргөмжлөлөд байгаа штэ. Тэрний жаацыг одоо манай энэ охин битэй. Чи дээр л битэй нисэн. Тэгээ PS-с харчаад тэгээ би одоо эднэрт өнгийн цаас аваад өгсөн. Та нар ингээд жаацтай бол ингээд зургнууд ингээд хам дээр байна. Орныхоо нүгээр ингээд жаацтай зураг тавилаа гэдэг. Энэгээр та нар өөрснөө жаац хийгээд зургаа хийгээд тавь. Тэрнээс ч жаац өнгөөр хөдөлж байгаагүй. Бичгийн цаас хөдөлтөд аа илүү жижиг сажиг бичгийн цаас өнгийн цаасыг та нар өөрснөө эргэлээд тэгээд юу байна? Тэр хэрэггүй юм битгий юм уу зарж. За хэрэггүй та нар намайг шуналтай гэж боддог байх. Би хүүхдүүдтэй тэгж хэлдэг. Та нар намайг шуналтай байх гэж боддог юм чигээ. Тэгэхээр та шуналтай шүү дээ. Яагаад гэвч мөнгөөрөө та ингээл тимч жаад тэгэл тимч юм ингээл авчигээд очив хавдгүй. Одоо энэ хог хаягдлыг чинь хүмүүс эргүүлээ ашиглаад хог хаягдлаа эргүүлээ ашиглая. Хог баг гаргая гэж яриад байгаа чинь. Тэгээ манахаас ингээл бас л юм юм болцоор хогнууд ингээ гараад шүү дээ. Тэгэл ундааны савыг тастаад л оос эснийхээ савыг хийчих. Тэр чинь мөнгөөр авах шаардлага байна уу? Баггүй шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээ тэр нь бурчвал тэрийг хаяа дахиад ундааны сав өвтрөө гоё шинийг хийгээд аа тэгэл жаацанд бүгд зарж яах юм. Жаац чи ингээ амархан хийх гоё бүр жаацнууд нэг л уйлэг болсон жаацнууд байгаа шүү дээ. Тэгэхгүй гоё цаас өнгө одоо энэ өнгийн цаасараа хийчихвэл тэгэл нэг жаац л хэр нэг бүрийн юм уу цагаан жаац л шүү дээ. Тэгэхгүй янз янзын өнгийн цаасаар тэгээ цаашлаад бүр хуулгаар би бүр хуулгаар хийсэн. Хуулгаар тэгээ баг гэхэд ийм бүтээлгүүд ингээд урагдцсан мэт шүү дээ. Тэрний бүтээлгүүд хэрүүнийг ингээд тэгээ гоё жаац хийчих юм бол тэр дэлгүүрээс авах гэж байгаа тэр 5-6 мянган жаацнаас чинь илүү хэдэн хувь гоё болно. Битгий минийх мөнгөөр авах гэж ээ. Ээж нь шуналтай та нэг мөнгө өгөхгүй байгаа да мөнгөө харамсан да тэгээгүй. Та нарыг би гоё юм хэрэглэг. Тэгээд юмаа ингээд өөрснөө тэр ой хэрэглэх гэж байгаа юм аа өөрснөө хийгээ сурчих л гэдэг. Би юу манайх дөрөв хүүхдтэй. Тэгээ би хоёр дахь нь Томас хоёр дахь нь. Хичээлийн бас цагаар үдээс өмнө буюу хагас битэн санд ээж аваа туслах. Ээж аваа бас яаж туслах вэ? Ойр зуур юу ски тавчих ойх. Тэгээ хүүрийн асар масралж. Ер нь яг ингээд ээж аваагаа дагаж яваад ингээ хүү яг энэ ажилтанд туслаад ер нь юу юу сурж мэдчих авсан бэ? Йоо, гар урлалын талаар л сайн юм. Одоо эдгээр ингээд сурдгаа. Одоо 7-р ингээд сурдгаа. Өө 8 гэж хараал тэгэл оройш 12 1 гэж орчирдаг. Цагаан сарын өмнө гэдэг бас. Намаг хичээл дээр сууж байхад аавч нь нэг юм гутал хийдгүү. Аавч нь тийм гутал хийдгүү гэсэн. Тэгээд их хасан. Тийм. Үс жаа гутал хийж байгаа. Хараад наа чи ямар гоё гутал вэ? Ийм гутал хийдэр гардаг юм гэсэн.
Ер нь яг ингээд ээж аваа ер нь яг энэ гутлын үйлдвэр ажилласнаас хойш чи ер нь өөр ямар нэгэн лангон дээрс ч юм уу ямар нэгэн газраас ер нь гутлаа авч ирсэн удаа байгаа. Би пүүц гэдэг байсан. Одоо болохоор ээж аваагийн пүүц гэсэн. Ээж аваа ер нь бас пүүц гэдэг болчихсон. Анх асуугаад л та бол нэг улсад ирдэг хэвчтэй. Би чамтаатай уулзтал нийсэн үү. Энэ бүтээр анх асуугаад хөдөө айлын малчнаар авах гэжсэн. Манай ээж айлын малчнаар хөдөө 2000 онд айлын малчнаар авчихсан. Бүтээр суугаад 2006 онд тэр айлд нь бас малчнаар очихаар. Ээж нэг 4 онтай гэр чичгэв. Тэгээд манай үн нэг ирж суултай. Эсвэл өгөөч дохоод би ганцаараа манай хүн яг нэг ойрхон төрсөн гэртээ байдаг гэсэн. Би тэнтэй ажиллая гэж манай хүн ирэх гэсэн. Энэ үстээр нэг ярилцаал л байдаг. Ер нь одоо тухайн нэг сумын тухайн сумын нэг дэлгүүр нэг гайгүй найдвартай тийм дэлгүүрт хөтлөөтэй ингэж амьдчтэй гэж. Дэлгэр ханд бол байдаг. Дэлгэр ханд манай нэг эмээ их хоёр байдаг. Тэр хоёр дээрээс л байнгын гутал байна уу очоод гутал хэрэгтэй байна гэж манайхаар битээр л яриултгээ. Эндэн арсмарын тийм гутал захиалмаар байна. Дэлгэр ханахан бол мэддэг болсон. Бүр бид сая дэлгэр ханахын группээр намайг бас танихгүй лээлгүй. Би ч яг дэлгэр ханах биш. Манай аав дэлгэр ханах. Би хүүхдээс мань дэлгэр ханд бол өнгөрсөн ээжтэйгээ аавтайгаа ээж манд жоохон махтам сурцсан. Аавхаа хамаатан садан гоохоорд их явдаг гэсэн. Тэгээд тэд нар дээр өссөн. Тэгээд ер нь дэлгэр ханахын заримч мэддэггүй. Тэгээд нөө групп гэдэг юм л штэ. Тийм групптэр нь гутлынхаа ад гутал гэдэг. Ад гутлаа би өөрөө нэрээр жагдаг сүрнгийн цолмон гэж тавьсан. Тэр нэр үсэрээ. Тэгсэн чинь сумын аягуу сайхан үлээж авчлаа. Сумын засаг дарга нь сумын захиргааныхын дотор аягуу сайхан орж ирчлээ. Би одоо шууд бологлол хайчих байх гэж утсан чи үгүй сансныг бодвол аягуу сайхан үлээж авчлаа. Тэгэхээр бас тэр суманд бас нэлээ байр суурь алдчихлээ би. Тэж удаан баярлаад байгаа штэ. Одоо ингээ байр суурь олоод эхэлчлээ. Дээрээс нь манай Хинтэй аймгийн Хинтэд үйлдвэрлэж байгаа төрөл бүрийн л одоо бүтээгдэхүүнүүд л ер нь одоо хүмүүс бүрээд эхэллээ шүү дээ. Цаашдаа одоо маш олон салбарааны маш олон асын хандлагыг одоо мөрөөдлө хэрэгжүүлэхэд ер нь яг одоо тулгамдж байгаа асуудлууд нь бас юу гэдэг юм бол яг энэ бизнес эрхлэгчдийн хувьд. Томлог төхөөрөмж, санхүү үйлдвэрлэлтэй тий. Гол нь томлог төхөөрөмж. Тэгээ ажлын байрлал шүү дээ. Ажил юу юм бэ? Ажилчид л ер нь бас. Гэхдээ олигтой ажилчид ер нь болтгоо. Ажил хийх хүн ер нь болтгоо гооролч байгаа шээ. Залуучууд бол өөрөө гутал ихлээр одоо нөгөө бохор гэж боддог юм яг гэдэл гутал юмслах нөгөө манайх чинь засвар хийж байгаа юм даа гэдэг. Тэгээд засвар масвар дээр хүн бодвол энэ ажлын хүн. Юу нэг ганц манай дээр биш. Юу нэг бусад байгууллагууд дээр хэвээр ажилчтай юм болж төгжлээ шүү дээ. Юу нэг тэгэл хаяа нэг орж ирчихсэн. Нэг 7 хүнтэй үртэлгүүлсэн эмхтэй гээд орж ирчихсэн. Тэр ажилд орё гэд орж ирчихлээ. Баг нь ойгоор тэгэл 2 гартай. Тэгсэн хажууд хэн хэлсэнтэй энэ ад гутал руу ороо. Ад гутлын тэр ах хчээр ийм мундаг хүмүүс ээ гэм билээ гэж явуулсан билээ харин. Тэгэхээр нэг аавар бахархаал боловсрал төвөрөө цэцэрлэг хэрэгцээ өнрөө нэрэд нэг бүхэд ингээ оруулаад өгч ээж нь ажил хиймээр байна гинэ. Би өөрөө бас актрисын танихгүй л тийм. Зөв ингээ ээж нь ажил хиймээр байна гинэ өргөтлөхөйсөн 7 хүүхэдтэй юм байна. Энэ хүнийг ажил хийвэл энэ айлын амьдрал дэвшлэнэ. Та энэ хүүхдийг нэг цэцэрлэгт оруулаад өгөөч. Тэгвэл би ээж нь ажилдаа орол ажил давлаа. Хүүхдээ ажил дээр авторч хийгээд байгаахгүй тех боломж л байхгүй шүү дээ. Үнэ цэглэгийн машин дээр очиад таарчин жоо хүүхдч нь лаборатори шиг жоох юм чинь. Бичрэм. Тэгээд тэр хүний би ажилд оруулъя гэд. Тэр мэдэ ороод юуро ороод халамж руу ороод бүртгүүлчихэд ирсэн тэгээ байхгүй. Хүмүүс болоосолтой даваа явцсан гэж л. Гадуур одоо ингээд халамж боломж төр ажлын байрны санал айгүй байд. Тэгсэн мөртлөө тэд нэр ажилч алт.
ер нь бол ажлын байр байгаа ч гэсэн тухайн салбар тухайн одоо яг ажлынхаа мистик голоод тийм бол гэж надад санагдаад тийм. Оо тий. Одооны нийгэм чинь 500 сая төгрөгийн цалин өгдөг байгууллага байхгүй шүү дээ. Ер нь цалингийн доод хэмжээгээр эхлээд тэгэл угаасаа сайн яваад байвал тэр ажилч наа бид нар ч айл болох байлгаж удаан ажиллаулъя гэж бодоол баг багаар цалингийн нэмэл цалингаас нь гадна урамшуулал өгөөл тэгээ явна шүү дээ. Тэгэхгүй тэгэл цалингийн доод хэмжээ тэтгээд хэлчихвэл оо гэд яваад байгаа. Гэхдээ тэр одоо гинт нэг 500 сая төгрөг дээрээс нь л одоо сүр хийгээд ороод ирчих юм шиг л. Нэг л их л мөнгө авах гэдэг юм шиг байна тийм шүү. Одоо яг ингээд ажлын хөдөлмөрлөлийг гэсэн тэр залуучуудаа хандаж та хоёр манаас юу гэж хэлмээр байна? Өнөө үед залуучууд бас аль хин гэсэн залуучууд маш их алддаг болчих. Хамгийн гол нь алдаа дайлгүй зүйл дээр амжилтанд хүрэх шинэ санагддаг. Тэгсэн мөртлөө алхам хийгээгүй ээжэж аргашаа нь ухраад идэх хэрэгтэй. Тэгэхээр нийт та хамгийн нүдгийн залуучуудаас хандаж юу гэж хэлмээр байна? Нэг юмдаа тууштай л нэг юмны өдрөөс барьж авсан бол тэрийг тавихгүй. Яг л байнга л тууштай тэрнийхээ төлөө тэгэл одоо манай аймагт төрөл зөндөө залуучууд шүү дээ шүү дээ юу хийж байгаа одоо энэ манай хийж байгаа гутлын юу нэг модны цех байна залуучууд ч нөгөө юугаар дээ нөгөө гизм эзэнгээр хүртэл юу айгүй их ажил юу гэдэг шүү дээ битэр ер нь л нэг ажил барьж авсан л бол өөрийнхөө чаддаг юм гол хийх хэрэгтэй а тэрийг барьж аваад барьж авсныгаа тууштай баян тууштай яг л тэрийг хийгээ явах юм бол угаасаа тэгэл хүмүүлэл тавруул Амдаа орлог юу юм бэ лээ та одоо тэрийг хийх тэгж болохгүй яг л тууштай гутал бол гутлаа мод бол модоо тэгээд л явах одоо энэ модын эдлэлийг хийдэг энэ баяр сайхан хата аюу сайхан мундаг олон танил болчихлоо шүү дээ одоо маа засаг дарга хүртэл одоо ингээд энэ тэндээс ирсэн одоо удирдлагуудыг ирэхлээр баяр сайхан хаас аяг аваад бэлгэлдэг гэж хэлсэн шүү дээ тэгэхээр эдний бол бас модоор ингээд тууштай яваад ингээд тууштай л байлгүй амжилтанд хүрэх юм лээ Тэлээ. Тэгээ хан хэмтэн нутгийнхаас нэрийг гаргасан. Тэ энэ бол одоо давхар бас хэнтийн нэр хэнтийн үлдэрлөө гэсэн давхар нэр л бас яваад байгаа байхгүй юу да тэ. Тэгэхээр юу яг энэ одоо яг энэ бизнесийг эрхэлж байгаа яг энэ аж ахуйн нэгж байгууллага яг тэр компаниудад бас олгогддог яг тийм боломжийн зээлүүд бас манай орон нутгад хэр болгонд тийм бол. Банкнаас л зээл би энэ сум хөгжүүлсэн харин сүултэл энэ сум хөгжүүлсэн энэ аймгийн юмсний эдэр утгаар эдэр үүдгэлийн зөвлөлд тэрийг саяхан мэдээд тэндээс нь үүсэж байгаагүй л үүдээ сарын юм нэмчихгүй одоо нэг үүсэлт хийж байна. Тэгээд ингээд бизнес яг нөгөө манайти нөгөө хүссэн хэмжээгээр бас яаж чадахгүй нөгөө баг хэмжээний мөнгө ийм байгаа шүү дээ. Тэгээ тэрийг аль болох нэг олон хүнд бүтээх гэдэг нь баг багаар ингэж яадаг. Тэр нь болохоор тэгээд л миний хувьд бол чанартай нэг хэдэн хүн дээр тийм чанартай өгнө хэдэн хүн дээр гайгүй ингээд өгчих юм бол тэд нар чинь усаад ирэхлээр л өшөө олон ажилчтай олон хүн өгчөөл хүрэл том болчихлоо шүү дээ. Тэгээ чи тийм юм байна. Арай баг багаар ингэж хоёр орнд л сум хөгжүүлэхээс бол бас 3 дээд нь 3 сая гэж хэллээ. Тэгээ би нэг ажлын байр хөдөлгөж авах гэсэн яагаад 5 сая болоход юу яагаад өгч болно аа гэдэг гэж хэллээ. Тэгэхээр чин би ажлын байрыг 5 сая төгрөгөөр хөдөлгөж авахгүй шүү дээ. Тэгээд тэр чин тэгээд яг юм хийж байгаа үсээд бол юу хэмжээнд багтаад л гэдэг юм л. Тэгээд би тэр бас актер зөргөлж хөдлөхгүй байгаа. Тэрнээс биш үл тэгм хүү багтай зэйлэр зэргэлмээр л шүү дээ. Хинтэд илдэрлэг гэдэг нэг томьёо яваад байна. Од гутал гэдэг бас нэг нэр томьёо яваад байна. Энэ одоо хоёр нэрийг цаашид ингээд үргэлжлүүлээд бүр олон нийтэд бас танилцуулахын тулд бас аймгийн орон нутгийн удирдлагууд бол бас дэмжиж ажиллах нь миний хувьд бол чухал юм шиг санагдаад байт юм л да. Тэгээ яг энэ чиглэлийг яг анаачлаад яг энэ чиглэлийн яг доктортой нэг хүмүүсээ яг ингээд дэмжиж ажиллаж бол бас юм. Гараа жоохон томхон дэмжиж байгуул. Томхон дэмжиж байгуул болох юм шиг ер нь санагдаад ий. Тэгж болтгийм болтгүй байгаа дээ. Тэрнээс ишвэл манай аймгийн засаг даргаул битэрэг үл тэр сайн дэмждэг штэ өөрөө бүр ороо өвч ирэл байна уу гэдэг нэг өгөл байхгүйгээр хүртлээрээд тэгж сурч гад ирэл манай ажлын байр ректор орж ирэл гарчлээсэн. Ер нь бол яг өөрснөө бол сэтгэлээрээ бол
айгүй тийг сайхан дэмждэгэ. Тэгээд ямар бид нар ч ямар өөрсний мэдлийн ямар мөг гэж байх шүү дээ. Ямар тэгэл бас л энэ чинь дээрээс хараа хяналттай л мөнгө байлгүй тэрнээс юм аа гэдэг бас юм боломж байдгүй юм байгаа зүйтэй л гэж. Хан хинтэн нутгийнхаас баялаг бүтээгчдийг дэмжих зорилготой бидний бизнесийг олон нийтэд сурчлах зорилготой нэвтрүүлгийн манай анхны дугаар төрөлдөн оролцсон та хоёртай юм маш их баярлалаа. Тэгээ манай анхны дугаар манаас энэ төрөлд өндөрлөг тишэнэ ханд чинь. Тэгээд нийт яг энэ од гутлын дэлгүүрийг одоо нийт одоо үнэмж хэрэглэгчтэй бас энэ од гутлын дэлгүүрээр бас үйлчлүүлэхийг хүсэж байгаа мянган мянган одоо иргэд ард иргэд бас байгаа. Тэгээд тэр хүмүүстэй хандаад бас нэг тэр хүмүүстэй хандсан үгээр хэдүүлээ энэ нэвтрүүлгээ бас жаргаа гэж бодож байна. Тэгээд манай од гутлаар үйлчлүүлдэг бүх хэрэглэгчтэй үйлчлүүлэгч нартай бүгдэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Манайх бүхэл төрлийн гутал бүх төрлийн дан чанарын өндөр түвшинд идэг. Тэгэл манайхаар үйлчлүүлээрээ. Би авчаад манайхны авчгаа гавья шагналээ. Тэр чинь манайд өгч байгаа биш. Үйлчлүүлэгчдийнхээ сэтгэл ханамжийг бас хангасан байжээч битэрч. Тэр чинь бол манай шагналт биш. Одоо манай үйлчлүүлэгч бид хэдийн дундын шагналт шүү л гэж би бас айгүй тийг сэлхэмэр дуртай штт. Би бас нөхрийгөө шагнал аваад ингээл манайх чинь дандаа Алтайдын нэрээр явдаг. Манай дээр гавья шагналт дандаа л нөхртэй ирдэг. Тэгээд нээс нөхдтэй ингээл хүн элтэн тэгдгийг. Чи ер нь ямар шагнал авсан? Зөндөө харъя гэдэг. Тэгээд тэр наалтад гэсэн нэртэй шагналуудаа харуулдаг. Үгүй чинийх гэж аач. Үгүй тэгэл би энэ хүний ард байсан байгаад манайд л ийм шагнал өгч байгаа штэ. Ер нь тэгээд ер нь энэ шагнал тийм нэр нь л тийм болохоос биш ер нь тэгээд тэр хүмүүс ер нь л тэгэл хамтын дундын юм шүүл гэж би айгуух тийш ер нь батдсан шүү дээ. Ер нь л тэгээд маха цааштай бол том гутлын үйлдвэр болно л гэсэн зорилготой байдгийг. Одоо ингээд Улаанбаатарт ингээд хямдхан гутлал ингээд бүүндэл ингээд эн тэн төгөөдөө. Гэтэр бол орон байг бол Улаанбаатарын наран тодруу бол манай гутлаас авъя гэдгийг шүү дээ. Гэтэр тэгж ихээр хийж чаддгүй. Юу хүрдгүй. Хүч хүрдгүй. Хүн хүч хүрдгүй. Яг л дэлгүүрийнхээ гутлыг нэг хэдэн лангуугаа дүүргээд захиалгынхаа гутлыг хийгээл яваад гэдэг. Тэгээд аймгийнхаа хэдэн сумд руу нэг одоо нэг наран тулаас бөөндөж авч байгаа гутлыг манах тийс хангадаг болох тийм л зорилготой байдаг шүү дээ. Ер нь жоохон тоног төхөөрөмж сайтай болчихвол тэгээд болно.